Логийн Цэлмэгсайхан гэдэг би хуучнаар Найрамдлын гэж нэрлэгддэг байсан Дархан хотод төрж өсөж хүүхэд насаа өнгөрөөсөн. Би Монгол Сэх сургуулийн социологийн ангийг 2009 онд төгсөж мөн одоо ослог мэрэгчлэрээ бас магистрийн зэргийг Монгол Сэх сургуульд хамгаалсан. Одоо Монголын судалгаа шинжилгээ зөвлөх үйлчилгээний АИМ судалгааны үрэлэн гингүст захирлаар ажилладаг. За би 10 жил байхдаа нийгэм хэл уран зохиолын хичээл түүхийн хичээлд бас их дуртай хүүхдээсэн. Тэгээд ерөөхдөө нийгмийн чиглэлийн мэрэгжил эзэмших болов уу гэд бас одоо боддог тий. Тэнд тодорхой нийгмийн ус олимпиадад их итгэвтэй оролцдог тийм бас сурагч одоо хүүхдээсэн. Тэгээд одоогийн цослогд мэрэгжлийг бол сонгож авсан. Тэгээд би энэ мэрэгжлийг сонгосондоо маш их баярлж явдаг. За 2009 онд би их сургуулийг төгсөж лөө 6 сарын 15-нд хонхны баяраа тэмдэглээд ангиараа. За тэгээд 6 сарын 16-17-нд боллоо. Одоо юу их вэ? Яах вэ те? Тухай одоо бүхэл одоо бас нийгмийн одоо 8 он чих онцлогтой жил. Одоо Монголын түүхэнд бас нэлээ хар мөрөө үлдээсэн 7 сарын 1-ний үйл явдал бол болсон. Их хурлын сонгуулийн дараа. За тэгээд бас алгуулад 8 оны 18 сарын 14-нд нь болохоро нөгөө манай одоо олимпийн анхны алтан медаль аваа тий. Нилээн бужигнаатай имжил байсан. Тэгээ энэ жил болохоор тэр 8 оны 4 сард манай одоо миний ажиллаж байгаа арим судалгааны өрөлдөн өөрө байгуулагдчихсан. За тэгээ 9 онд нар би ингээд төгсөө дөнгөж одоо 2 жил болж байгаа байгуулагтай ингээд ангийн 5 хүүхдтэй хамтар бол орж иржсэн. Одоо манай мэрэгжил өөрөө нилээн шин тутан байсан. Слогод одоо сая 21 онд бид нар 30 жилийн ойгоо Монгол Сэх сургуулийн слогод 30 жилийн ойгоо тэмдэглэсэн. Тухайд одоо ингээд судалгааны ажлуудыг дэмждэг, ерөнхий төр засгийн шийдвэр гаргалтанд, хөгжлийн бодлого төлөвлөлтөнд явж байгаа тодорхой хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүдтэй болж гинөө болохгүй байна уу, тий? Хаашаа нь явах хэвээр ингээд дээр ингээд судалгаа хийлгдэг тухайн ихэнх одоо гол одоо судалгааны хэрэглэгч нь бол өөрөө олон улсын байгууллагууд байсан Монголд. За, ерөөсөө бас ингээд өшөө цаашаа дараагийн түвшинд бас гарч ажиллахын тулд өшөө одоо гадны их сургуульд суралцах хэрэгтэй юм байна, тий? Өшөө одоо энэ чиглэлээр илүү мэдлэгээ сайжруулах хэрэгтэй. За, ялангуяа ингээд нөгөө англи хэлний мэдлэгээ сайжруулах хэрэгтэй. Англи хэлтэй олон улсын ингээд тий хүмүүстэй яг мөр зин зэрэгцүүд ажиллахын тулд бол өшөө ингээд бас хичээх шаардлага байна гэдэг. Энийг бол угаасаа бид нар одоо зөвхөн би биш ингээд бас л бүгд л ингээд яг нөгөө ойлгож ухамсарлаж бас харж тийшээ ингээд баг болж бэлдэж байсан. Ялангуяа одоо манай цуг ажиллаж байсан ингээд яг тухайн одоо цуг ажиллаж байсан одоо найз гэх юм хамтран ажиллахс тий бүгдээрээ одоо юуны Английн Чивнингийн тэтгэлэг, Америкийн Фулбрайтын тэтгэлэг, за Австралийн аварц гэх тий Австралийн тэтгэлэг хөтөлбөр гэд ингээд нөгөө орон орны тэтгэлгүүд рүү яг фокуслаад за би яг энэ хөтөлбөрөөр л явна гэд бүр ингээд баг гаргаад тэгээд англиныхаа одоо шалгалтууд энэ төр цуг бэлдээд бивэнийхээ бичсэн одоо тэтгэлгийн материал хийсэн дэрэн зөвлөгөө өгөөд яг уу их үгээл заримдаа мэдээс тэр чинь шантрах ингээд ерөөсөө бүтшгүй юм шиг санагдах үед гарна. Тэр үед нь бас ингээд би энэ гастал санаагаар урам өгөөд дэмжигч байт юм уу те эсвэл нэг жоохон ингээд араас нь ингээд түлхээд явах иймэрхүү үед байсан. Тэгээд нэлээ ингээд юм хамтын баг байдлаар бидэд бас явж тэгээд яг тухай үед яг бэлдчихсэн найзуудаас манай одоо Fulbright-аараа явсан, Чивнэнгэрээ явсан. Тэгээд одоо миний хувьд ингээд Австралийн сэтгэлэг хөтөлбөр тэмцээд бас явсан гэдэг. Ингээд үр дүнгууд бол гарсаа. Харин 10 онд би Монгол Сэх сургуулийн хичээлийн 1-р хоёрны дугуй зааланд Австралийн сэтгэлэг хөтөлбөрийн талаар мэдээлэл хуваалцалт болно гинэ гэдэг тухай үед та манай ажлын захирал байсан ихч маань хэлээд за тэгэл бөөнд тэр чинь за тэр энэ очиж сонсдог хэрэг гэл явж байгаа юм л та. Тэгээ очил сууцгаа суусан. Тэгээ тэр мэдээлэл хуулцсан. Тэгсэн тэнд тухай үед яг Австралийн тэтгэлэг хөтөлбөрөөр яваад суралцаад ирсэн нэг одоо төгсөгч өөрийнхөө туршлагыг ярьжсэн. Тэхэд бол тэр ихч бол эмгтэй бол нийтдээ 6 удаа өгөөд одоо ингээд тэнцээгөө 6 дахь жил тэр ингээд тэнцээд явсан. Тэгээд энэ бол үнэхээр бас ингээд бас хүн зориул болдгийн байлээ шүү. Одоо тэгэхээр ихний жилүүдэд нь хэлний анаа болоог юм уу те эсвэл ажлын туршлагууд нь нийцээг юм уу хөтөлбөрөө зөв бас оновчтой сонгоог юм уу янз бүрийн шалтгаанууд байх шиг байсан гэх тухай. Тэгээд ихтэй ингээд 6 жилийн дараа би тэнцээд ингээд явсан. Тэг хүн ингээд яг хүчээ болтгиймаа гэдэг юм яриад тэр бол нэлээ ингээд хүмүүст бол их тухайн үеийн дөрвөлцөлтөнд ирж суужсэн залуучуудад бол аягүй их бас одоо урам зориг өгч байгаа байхгүй. Тэгэл за ерөөсөө л энэ тэтгэлэгтэл явдаг хэрэг гэж одоо тэр үеийн хаалгаар гарч ирсэн нь их санаж байгаа. Өөндөө бид нар ажлаасаа 3-4 л очиж сонссон.
Тэгэхэд бас манай нэг багшаа цуг авчихсан. Тэгээд за цэлмгээ тэгээд хүнд маш их тийм уцалсан хүсэл эрмэлз хэрэгтэй. Тэгээд маш нарийн энд дэ яаж хүрэх гээд байгаа, яаж юу хийх ин гэдэг бэлтгэл дээр төлөвлөгөө ирчм байгаад энэ хэрэг нийлүүлэх юм бол ингээд юунд ч хүн хурж болно аа гэд хэлсэн. Тэгээд тэр бол өөрөө зөвхөн тэтгэлгээс ч гадна ер нь амьдрал дээр өөрөө олон зүйлүүд дээр бол их тийм чухал юм одоо зөвлөгөө байсан гэдэг нь бол ингээд одоо эргээд тэр 10 өнөөдөр 23 13 жилийн явцад ингээд амьдрал тохиолдож байгаа үйл явдлууд тий. За одоо юмнуудтай ингээд бодоход бол яг үнэн гэж бол боддог. Тэгээд 17 онд тгээ сонсоод бэлдэж эхэлсэн. Тэгээд 13 онд би яг нөгөө тэр чинээ их төлөв хөтөлбөр доорож 2 жилийн ажлын туршлага. За одоо IELTS-ийн 5 оноо тухайн үед тий. Гээд ингээд тодорхой шаардлагууд бол байж байгаа. Яг техник хүнээс ингээд шаардах шаардлагууд. Тэгээд тэр чинь бол дөнгөж нөгөө их ажил дээр гараад жилэл болсон юм очсон сонссон байсан. Тэгээд ажлын туршлага хоригдлуулъя гэдэг ингээд яваад яваад 13 онд яг ажил дээр гараад 4 жил болсныхаа дараа би apply даа. Тэгээд тухайн жилдээ нөгөө reserve нөөцөд орцсон. Яг тэнцээгүй. Тэгээд ингээд ихний хүмүүс ингээд шалгарсан. Ингээд ихний хүмүүсээс ингээд хүмүүс ингээд ямар нэгэн шалтгаанаар ингээд хэрвээ ингээд явахаг болвол ингээд нөөцнөөс дууднаа. Ингээд тухайн жил нэг 6 хүнийг reserve нөөцөнд авсан шүү гэдэг email ирээд. Тэгээд тэр mail-а аваад маш их хөөлөөд. За энэ ерөөсөө л одоо ямар л хүн урдаас энэ ийм одоо гоё сэтгэлгээс одоо юу ахв те татгалзаад одоо хүн зай гарах үү те энэ чиг бас бүтэхгүй юм байна гэд угасааш тэр ясаар олсон. Тэгээ 14 онд дараа жил нь за ингээд резервэрээс дуутахгүй болж шүү. Одоо энэ жил дахиад материал өгөрэй гэд бас имейл ирээд. Тэгээ дараа жил нэг материал бэлдэж өгөөд маш гоё яг ингээд тэнцсэн гэсэн мэтэ 14 онд навсан. Тэгэхээр ингээд анх энэ тэтгэлэн талаар сонссноос яг тэнц хүртэл ингээд нийтдээ нэг 4 жилийн дугуйл явц болсон байгаа юм л та. Тэгээд тэр бол яг миний бодлоор яг л одоо нормал нь л хугацаа мэдээж тэрнээс богино хугацаанд ингээд амжилттай тэнцээ тавьчих хүмүүс байна. За эсвэл нэг төрөвний ярддаг 6 удаа apply даа тэнцсэн ч одоо хүний түүх байна те. Тэгээд аль ч утгаараа бол ямар ч юм нөгөө болно явна гэдэг нэг хүнд өөртөө тодорхой зорилго тавьсан байхад хурж болдго юм байна гэдгийг бас ингээд нөгөө амьдралд ойлгуулж өгсөн гэх юм гоё бас хичээл боломж байсан энэ тэтгэлэг төлбөр. Миний сурсан хөтөлбөр нь Австралийн Мельбурний их сургуулийн хөгжил судлалын магистр гэсэн хөтөлбөр байсан. За Мельбурний их сургууль маань одоо Австралиа та бас улсын одоо голлог сургуулиудын хаа одоо бас нэлээ одоо тэргүүлэх сургууль. Одоо ялангуяа судалгааны чиглэлээр бол одоо бас их одоо тэргүүлэх тийм ээ. Маш одоо олон эрдэмтдээ нөөцтэй томоохон сургууль байж байгаа. Тэгээд сургууль маань ч их гоё байсан. За сонгосон хөтөлбөр маань өөрөө хөгжил судлал гэхээр яг энд ажиллаж исэн ажил мэргэжлийн мэттэй маань бас нэлээд уялдаатай. Тэмч учраас бас энэ хөтөлбөрийг сонгож одоо тэтгэлэх материал өгөөд бол бас ингээд сургууль маань өөрөө бас одоо тэнцүүлж авч иж бас энэ тэтгэлгээр суралцсан боломжтой болно тийм ээ. Суралцах хугацаанд бол мэдээж бэрхшээлүүд бол байсан. Нэгдүгээр нь арга барилын алгаа өнөөс шаардж чинь тийм ээ. Хоёрдугаар нь мэдээж хэлний мэдлэг одоо яг унган англи хэл дээр одоо өсөж төрсэн хүн биш учраас бас нэлээд хүнд хэцүү их одоо тийм сурвалжууд их байт юм унших нөгөө өөрийгөө бүрэн дүүрэн илэрхийлж нөгөө даалгавруудаа бичих энтер төр бол хэлний бэрхшээлүүд бол байсан. За тэгээд за энэ хоёр бол гол магадгүй гол хоёр бэрхшээл байсан баха. Гэхдээ нөгөө талаасаа нөгөө нэг энд байхдаа тодорхой хэмжээний ингээд ажлын туршлага ингээд бас хуримтлуулсан очисон чиглэлийнхаа нөгөө судалж байгаа асуудал сурж байгаа асуудлынхаа талаар энд бас зохимжээний ингээд бас багсах судалгаа юмнууд хийцэн байсан учраас хайцангуу нөгөө энэ бол нэлээд сайн суур болчихсон. Одоо асуудал их сайн томьёолж гаргаж гээ, шийдэл аргументуудыг зөв төвшүүлж гээ, тэ хэдийгээр ингээд хил мэлний зөндө алдаа юмнууд байна. А гэхдээ ерөнхийн ингээд нөгөө энийг нөгөө apply болгож өөр төрөө ингэж бас яг энэ асуудалтай буулгаж байгаа чадвар их сайн байна гэдэг ийм комментүүдийг бол даалгаврууд одоо шалгалтууд дээр их авдаг. Бас яг бодит байдал дээр амьдрал дээр сурж олж авсан тэр туршлага ажлын тэр тодорхой зүйлсүүд бол эргээгээ дараагийн түвшинд ялангуяа дараагийн түвшин рүү гаргаж сурах цагаа үед бол маш чухал юм бас суур давуу тал одоо дэм ч юм уу те ингэ бас болдгийг бол тухайд бас суралцж байгаа та анзаарч байна. Австралид очиод тэр сурсантай одоо холбоотой гол зүйл ойлгосон зүйл бол насан туршдаа тийм суралцагч байх юм ингээд үргэлж ингээд сурч өөрчлөгдөж хувирч те байх нь л айгуу чухал. Хэрвээ ингээд хэрэв суралцахгүй
одоо хөвчгөө одоо юу гэх юм тийм байхгүй тохиолдолд бол нөгөө хүн маань нөгөө л байх байдаг та нөгөө л иргэн тойрны байдаг л нөгөө хүмүүс хаан дунд тий ингээд үлдчихэн. Тэгэхээр бол ингээд юмд бас юм сонууч суралцах хавьд л өсөх чухал юм болов уу гэж бодож байгаа. А мэдээж тэгтээ энэ бол нөгөө тухайн хүний өөрх нь амьдрал одоо ажил мэргэжил нөхцөл байдлаас шалтгаалаад бас тэр болгон хүн ингээд нөгөө байнгын ингээд бас юунд одоо нэг юм хэвэндээ угаас амьдралд бас орчдөг те ингээд тодорхой. А тэгэхээр тэрнээс бас гаргаж авах одоо тэрнээс нэг алхам ч гэсэн олдуулж авах бас нэг гол арга нь бол ийшээ тийшээ аялж авах, жоохон явж авах те юм болов. За сайн австрал суралцсан явдал бол бас миний хувьд бол бас яг тэр нэг одоо ингээд нэг ингээд бах байдгаа байдлаасаа бас гарсан те явсан юм үтсэн ийм одоо явдал байсан. Австралийн сэтгэлэг төгтөлбөрийн хувьд бол яг босод одоо мэдээж бас орнуудын сэтгэлэг төгтөлбөрүүд байгаа. Тэрнээс нэг ялгаатай нь ар гэрээний одоо нөхцөл байдлыг нэлээд бас дэмжиж илүү хүний эрхэм мэдрэмжтэй гэх юм уу. Тэгээд гэр бүлийг нь хамтд нь очуулдаг. За хүүхдийнхэн сурах боломжоор тий. За гэр бүлийнхэн мөн ажиллах албаас нь эрхтэй ажиллах боломжоор ч юм уу. Ингээ хангаж өгдгөөр бол нэлээд бас их тийм босод сэтгэлгээс бол ялгаатай. За тэгээд би өөрөө нэг охинтой. Тэгээ манай охин маань тухай үед Австрали руу явж байхад 8 настай явсан. Тэгээд 10 настай буцаж ирсэн. 3 дугаар ангийн хүүхдээ ба 5 дугаар ангийн хүүхдээ ирсэн. Тэгээд яг бага ангийн 2 жилээ бас тэнд Австралийн сургуульд суралцсан. Тэгээд мэдээж нөгөө хэлний мэдлэг бол тэнд одоо бараг том хүнээс ч илүү хурдан богино хугацаанд тэгээд илүү цэвэрхэн тий англи мэдлэг одоо сураад ирж байгаа юм. За тэгээд ирээд бол тэр нь одоо манай ахмад л одоо дунд ангийн сурагч. Тэгээд хичээл номд нь одоо хэлний мэдлэг нь бас төвтүүдээсээ тий чутгааргүй одоо бүхэд өөрөө л англи хэл дээр голцоо одоо мэдээлэл ол авч уншдаг, номнуудаар төлөв англи хэл дээр уншдаг. Аа гэдг нь бол бас нөгөө эхлэнээс гадна бас өөр хоёрдогч. Тэгээд дэлхийн тахны одоо байгаа бараг бүх мэдээлэл чинь 80% нь англи хэл дээр байна. Тэгэхээр бас ингээд дэлхийн тахны бас янз бүр мэдээлэл авах ингээд сувг нь өөрөө нэмэгдчихэр тэрийгээ дагаад тэр хүний хувьд бас ингээд өшөө илүү ингээд тий мэдээлэл авах боломж болон тэр нэмэгдчихэж байгаа. Энэгээр ингээд нөгөө зөвхөн надад энэ тэтгэлэг хөтөлбөр мэдлэг чадрын хувьд одоо хувь нэмэр оруулахаас гадна за ингээд хүүхдүүд маань бас маш одоо томоохон хувь нэмэр бол бас оруулсныг дурдж зас энд бас талархмаар байна. Тэтгэлэг хөтөлбөрийн хувьд сургалтын төлбөрийн маань одоо бүтэн дааж байгаа юм тий. За ирж очих онгоцны зардлын мандаа нэмээ дээрэс нь тухайн одоо өөрийнхөө сургууль хоттой очихны дараагаар суурших зардлыг мөн Австралийн засгийн газраас өгнө. Дээрээс нь нэмээд сар болгоо амжирах амжиргааны тэтгэмж одоо стипендиг бол бас оюутнуудад сар болгоо өгдөг. За тэр стипендиэрээ мэдээж амжирах байрныхаа түрээсийг төлөх, за хоол унд нийтийн тээврийнхаа төлбөрийг төлөх гээд одоо зардлуудад бол зарцуулна. Нэг одоо дангаараа сурж байгаа оюутны хувьд бол тэтгэлгийн стипенд бол ерөнхийдөө боломжийн хүрэлцээтэй. За хэрвээ одоо гэр бүлийн хүмүүсээ за хүүхдүүдээ аваад очих нь хүүхд нь одоо хідэн амралтай гэдгээс хамаарат мэдээж энэ бол бас өөр хөрөлтийн хувьд ялгаатай өөрсдөө бас хувийн одоо тий зардлуудаа бол мэдээж бас зарцуулах шаардлага гарна. А тэгээ нөгөө талаасаа болохоор бас ар гэрийнх нь гэр бүлийн хүнийг нь аль биесээр ажиллах эрхтэй байдаг учраас одоо мэдээж гэр бүлийнхэн хүмүүс нь одоо ажиллана. За тэрнээс бас авсан цалин мөнгө нь одоо тухайн одоо зарлуудаа төлөх, за нэмэлтээр аялах, зугаалах, одоо юм хүмүүс үзэж харах ч гэдэм юм уу тийм ментертаймент зорилгоудтай бол мэдээж бас ингээд санхүүжүүлэхэд бол гол одоо дэмжлэг болно. За тэгээд юуны тухайн оюутны хувьд бол бас мөн 2-7 хоногийн хугацаанд 20 цагийн юм ажиллах бас ирэх одоо өгдөг. Тэр хүрээндээ би нэг зууныхаа одоо урт амралтаар Мельбурнд байдаг Metropolis Research гэдэг одоо тухайн үеийн одоо ингээд юм консул яг одоо дүүргүүдийн иргэдийн дунд дүүргийн одоо засаг захааны хэрэгс үзүүлж байгаа үйлчилгээ нь өөрөө хэр одоо сэтгэл ханамжтай байна вэ гэдэг юм хөтө тим зоригтой юм судалгаа ингээд хийдэг бол байгууллага байсан. Тэгээ би өөрөө одоо нэг судалгааны байгууллагаас одоо очсон юм чинь яг тэм чиглэлийнхэн бас байгууллагыг хайж агаад олоод тэгээд яг манай сургуулийн порталаар бас зарласан байсан л та юм өрхүүдээр явж мэдээлэл өгдөл цуглуулах судалгааны ийм одоо ажилд одоо ингээд одоо магистри юм оюутан ингээд одоо ажилуулнаа гэсэн. Тэгээд тийшээ ингээд материалаа өгөөд аплайдаад тэгээд очиж ажилсханд ороод тэгээд мэдээж тэр чинь энд бас нэлээ олон жил тэр чиглэлээр ажилласан учраас бол маш давуу тал байсан. Босрол бол дэлхийг өөрчлөх хамгийн том зэвсэг гэж үг бол байдаг. За тэрийг бол Монголд байхдаа мэдээж бол сонсоод нэрэл өгнө үг гэж бодож байгаа. Гэхдээ яг Австралид очиод суралцаад тодорхой байдлаар ингээд мэдлэг ойлголт аваад
үнэхээр бас хүм ард нь илүү юм боловсрсан тий босрал өндөртөө нийгэмд бас нийгэм яаж хөгжиж амьдарч байгаа ингээд харсны дараа үнэхээр л энэ үг үнэхээр чухал юм байна гэдгийг бол ойлгосон. Тэгэхээр үнэхээр л одоо бид нар хөгжлөө хөгжийн байгаа одоо байдлаасаа тий арай нэг урагшлиг гэвэл одоо монгол хүмүүс бол босрох хэрэгтэй, сурах хэрэгтэй, явах хэрэгтэй, юм үзэж харах хэрэгтэй. Тэр бол одоо босрал олж авахын тулд одоо ямар боломжууд байна тэр бүхэнд их сэргэг тий хичээл зүтгэлтэйгээр одоо оролцоосоо оролдоосоо гэж бол уриалмаар байна одоо хүмүүс. А тэгээд ялангуяа юу өөртөө бас мэдээж ихтгэлтэй авах хэрэгтэй. Нөгөө талаасаа миний бодлоор зүгж бодож байна. Оролдох их хэрэгтэй. Яг тэгэхээр би цаг хугацаа хүлээж болно. А гэхдээ цаг хугацаа намайг хүлээхгүй гэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр өнөөдрөөс ингээд зохимжаанд ингээд өөртөө би нэг болж гинэ. Ер нь байж болох юм шүү гэдэг нэг юм баг ч гэсэн өөртөө ихтгэл тэгээд нэг жоохон хүсэж байгаа юм шил ирмэлцлийн одоо чичгэн очивэвэл тэрийгээ сайн тордоод хөдөлмөрлөөд тэр боломжийг яг ингээд өөрийнхөө тий яг бодит байдал болгохын тулд шаргуу хэцээ хэцээгэрэл гэж хэлмээр юм да.